Гоёго гэдэг. Гоё биш үү санахтай байна. Застаадаг ямар үйлдэлтэй би очмооргүй гэдэг байсан. Би ч юм шиг гоё мөзүүлээ заяа. Энд чи дандаа ирчүүд байдаг шүү дээ. Тогооч зэрэг, оюутан зэрэг, бүгд юм хэрэгтэй хүмүүс. Яагаад санахтай юм? Янзын хүмүүс биш үү? Ойлгоётыг зэрэг гэж байна. Энд зэрэг гэж байна. Сураач зэрэг гэж байна. Идэмхий зэрэг байна. Хулгайрыг зэрэг байна. Өөр сонсдог байдаг олон надтай. Яг би чам нэг нэг гоё яриад байна. Би мэдээ таны дэсээ дээрээ. Юу идэх байгаа бэ? Ода самарнаас надад. Самар тоо их юм яа. Нүгэ заваараад байгаа өвдөөний хоол хэрмаас юм чи. На цагаан самар юм юу юм надад. Цагаан самар будадаа их юм яа. Нүгэ заваараад өвдөөний хоол хэрмаас яагаад байгаа юм чи. Хоёрын зэрэг тэр хатнаар байна. Орхи. Яа хатнаар гоё зүйлтэй. Чи ой наата цэвэрлэж үгүй дөө. Ингэж бусдаа хардсан төвч тараул яа. Манай найз хотоос ирсэн байна. Ой бичлэг хийх гэдэг. Чи нөгөө өөрийнхөө хайр дурлалын талаар хөгжлөө юм яриад. Яа би чинь хөгжил биштэй яа. Юу ингэж хэлдэг баггүй яа. Ингэж хэлдэг. Оо яа ингэж хэлдэг юм биш яа. Үгүй юу чи. Яа яах хүмүүс ярьваа. Байна ярьсан ятгах би. Би анхны хайртайгаа Дитүнэ таньсан баггүй. Дитүнэ бүжижсэн хадгалж таашаа метродын ундаагаад игээд хатсан чинь сараа. Би сараа ганцхан юм байлаа. Юу вэ? Сараа миний амьдралын анхны хайр юм гэдэг би шууд ойлгосон. Тэндээс гараад сараа чи чиний Улаанбаатараар яваад гурван хэдэн хүүхдтэй болох үрт яа амьдралаа яриад эмээ өвөө болох үрт хоёул ярьж байгаа. Тэгээд нэг хэцүү ангига найд оюутан охинтой өөрөө хөсөж юм ээ. За тиймээгээд хаалтаа чи ангига оюутан охин гэрдээ хаагаад байж. За би гэрдээ хаагаад чимээ. Юу вэ? Гэрдээ бол миний амьдралын анхны хайр юм дээр би шууд чи хой сараад юу тэгчихсэн тэр сараагаар ороод гэрдээ гэж гараа явчихсан. Би яа. Гэрдээ хөлөө хийхгүй. За хөлөө хийгээд хөлмөг авчихгүй гадаад руу захиад. За сарын дараа би хөлмөг суустай хийж байгаа. Игээд хаатад авчих чинь эжээний хүн Батмаа хаадаг. Би Батмаа хаад ганц юм байна. Юу вэ? Батмаа миний амьдралын анхны хайр юм. Би шууд юу яриад байгаа чи гэрдээ яаж хайчих. Тэр дөрөв хөлмөг авчих үедээ Батмаа Батмаа гэдэг. Өдөршин байн зүг явуулсан. Би өөрөө өдөр чиний хоёроо хийгээд ресторандараа хоол идэхээр ресторандараа манай Батмаа хоол захиасан чи зөксөн хүчтэй. Манай харан цагаас хойш хоол хийх гэж байна. Энэ өөрөө юу яриад байгаа юм бэ? Зөксөн дэр. За би чиний хатгах юм байна. Тэндэр миний амьдралд анхны хайр юм байна. Би Батмаа тэндэр Батмаа тэндэр хатгуулсан гэж бодоод үгүй чи таашаа харалтаа чи таашаа явуулаа чи. Тэр зохиолоо өгсөн дуудаад Захаан байгуулж ирж янзын яриад тайлбарлаад би захаан байгуулж юу яриад байгаа юм хатчих. Захаан байгуулж сондор за. Би сондрыг нэг юм бас. Сондорны ангид анхны хайр юм. Сондор яг хөнөө юм байна. Хөнөө хоёр амар гоё үстэй. Манай ахтууд бидний ахтууд бүгдээрээ хөнөө уцдаг. Гангагаа хөнөө төрж байгаа. Хоёр амар гоё уцдаг ахтай юм байна. Хөнийн дууч гэсэн амар гоё хаалгаар дуурдаг. За тий. Одоо хоолцоо төрийнхаа бүгд зүүнөө. За би хөрмөөрөө бүгд зүүнгээ тэр их зүү хаасан. Тэр гоё хоолойтой. Хатангуй. За би хатангуй харсан ч юм. Юу ойлгоо би хатангуй миний амьдралын анхны хайр юм. Би батараа дага. Тэр ой. Тэр би хатангуй очоод амьдралын анхны хайр юм. Юу вэ? Итагийн хайр миний амьдралын анхны хайр юм. Ой. Аач манайд яахад юм чи. Амьдралдаа ганцхан эцэг шийдвэр яг отоо гаргана. За бай надад хэл. Яавал миний амьдралдаа анхны хайр юм. Батараад гэж. Гастаа тийч газарма Хөөе яа юу вэ? Унаачига зохиогоо дээрээ дий байна шүү дээ. Хөөе таа. Тийм. Одоо би ч бас нэг өөргөө үзэлтэй. Осаад явж байгаа тийм. Байта хатдаг. Наш өөртөө. Энийг бичлэг хийгээ зөө. Байта. Тэний чамд ирсэн. За бай соолсоос. Манай гастаа ганц бүжигсэн зэрэг. Янзын бүжигдээ шүү дээ. Бүжигнүүд энийг өөрсдөө дэрчүүд байж байгаа. Энийг юу бүгээд ирсэн бэ? Би үгүй та. За юу ч манай найз зөвхөн бүжигээс үзүүлэх гэж. Нөгөө модерн стандарт K-pop юу? Тийм аа бүжигтэй юм уу? Тийм яг ч гэсэн тийм хоёрын үзүүлэх гэж.
서다가 하이자. 아, 히라라. 아, 양을 안 했어. K-pop. 안돼, 알아라. 자, 뭐, 진짜. 맨날 만들었어. 아프키! 너무, 나의 저기도 났대. 아무리, 가라, 하나. 올 때려, 아마, 자기 맛도 해야 하더라고. 아무리, 하나, 내 그거 있지만, 멘트. 잠깐, 뭐해? 뭐라고나 시오시하거든. 너무, 손석씨. 이리 가만히 간. 어이, 또, 민들 좀 지나. 나한테 힘이 이제 것이. 알뜰 저기도, 만화작가의 유자. 양이 많이 들고. 만화작가는 같이 많이 들고. 이 사람이 망고도 없이 한개 많이 들고. 만화작가는 양이 많이 들고. 들고. 이 양을 많이. 자, 빨리, 자. 이거 혼자 재밌었어. 아니야, 이거 다 재밌어, 엄마. 허리 두루 갔다. 야, 갔다. 아하. 재밌어. 내가 너나 같은 어떤 흔들흔들로 해줬어요. 여기서 담배 거 쓰레기 쏟아도 어쩐지 이렇게. 근데, 유. 남을 테다. 남을 테다 맞다, 좋은 일. 이었다 담이 된다, 좋은 일. 너도 고모도. 이시도 왔고요. 먼저 왔고요. 그러니까 조금 전에 없어야 해. 이게 나 원수들이네. 비어서 잠깐 원수들 고모도. 먼저 왔고요. 이시도 왔고요. 역시 저놈들이네. 비어서 수고요. 그냥 술에 놀도 진짜 지나서 도다가서 진짜 사실 그때 비는 어떡하나 고모도. 이시도 왔고요. 앵구 때문에 함이 없이네. 몽구진 너희들 덮어진 어떻게 들었다. 잠깐. 비네 둘. 어떻게 들었다. 어디 쏟아도 수납지. 아이고, 그래도 안 좋아. 나 날씨는 고픈데 없지. 나는 이제 아까 수학이네. 구제제. 야, 비시고 딱 구제고 뭐노? 비시도 왔고요. 먼저 왔고요. 어디 있어, 뒤에. 나도 했어, 여기. 어디서 오상 매매. 파사스텐. 파사스텐, 너서 뭐라? 저 나한테 알로 지어 할수 여다 어디 내서 호모도 먼저 거요 미쳐거요 좀 좋죠 내가 다시 허리다 완전다 완전히 내가 유익국은 이 호수인지 내가 서울지키게 이 서울지키 지금 썩고요 설만 오사 이게 혹은 코다 혹은 왜 코다 뒤지가 미쳐 맛있었어요. 요이 고수가 맛있었다가 나오지 야코 이 주먹도가 없다. 대구대가 가는 스타일이가 하나 갖다 대어있지. 자, 쇼다. 나뭐 여포가 어디 오기래? 이 여포가 옆에 뒤지가 미쳐. 에너지가 어디? 미투 쇼. 에너지 샌프란시스코보다. 레몬 소다, 타워서도 썼어. 렌 소다, 다른 소다로 갖다 썼어. 내 동거도 어른이 누가 넣어서 늦춘다가. 내게 일지는 많고. 내가 다음에 그거는 먼저 없고요. 있었고요. 그래서 다음에 이거 어딜 더 줘. 어른이 가져온 거도 미투 오단 살라. 니하는 상한대로 시커먼어? 먼저 없고요. 시커고. 야세리. 작은 님들이 제가 디시디 세일스 맞고요. 일부 비슷하게 싶어요. 에이팅도 오단다 쌌다. 실현된 닉시 포토. 너무 urde. 포토 디시지가 있어. 숏 뭔가 들고 있대. 포토는 쏟아. 오단 파트는 보자. 어디 나오겠지? 육지. 내가 나는 또 나를 처음 쓰다니네.
이 나는 돌아서 따스고 뭐노? 먼저 거요. 시켰고요. 하나 더 빼. 산다 불안다. 아, 자. 산다 내면 운대들이 오. 자. 똑같은 돈. 아, 되게. 무식해 쳤었다. 자. 애들이야 이제. 아, 이은혜는 몽진 나그네 과잉을 쓰거나 어디 치료문에 샤스에 못가야 되겠어. 뒤에 이미 구별해서 또 공부도 이시도 없고요. 문도. 너도 봐도 좀 있게. 우리가 자기 줬지는. 너비 자식이야. 그거죠. 어디가? 우리가 얼마나 자기 내한테 그게 줬지는. Siehste. 일찍 와서 waktu dididik Ui. 야, 다음 찍어. 다이라는 수도 스탠드고 안 들고야지 나 되게 족절로 누가 되나 Ui, die Abrufe.